Та бүхэндээ гэгээ өдрийн мэндийг хүргэе. Энэхүү бичлэгээрээ 2025 оны 9 сарын 7 болон 9 сарын 8-ны өдрүүдийнхаа энергийг онцлоод энэхүү бичлэгээ та бүхэндээ хүргэж байна. За энэхүү бичлэгээрээ 6 болон зөвлөгөөгөө хүргэнэ. Тэгээд юу вэ гэхээр одоо 9 сарын 7-нд болохоор ингээ шиний 15 буюу сар маань ингээ бүтэн дүүрнэ. Энерийг ингээ дүүрж орж ирнэ. Тэгээ яг тухайн шөнө нь буюу одоо 8-ны одоо өдөр гарангууд сар маань хэртчихнэ. Тэгээ энэ хоёр маань ингээ давхцаад одоо далааван гаригийн иргэшээл доор явагдах юм аа. За тэгэхээр далааван гариг маань өөрөө одоо загасны ордыг иргэшээж идэг. Загасны орд маань 12 дугаар орон зайд байрлаж идэг Тэнгэрийн зурганы. Тэгэд өмнөх бичлэгээрээ ялангуяа ингээд би Instagram болон Facebook постууд дээрээ таны Тэнгэрийн зурганы 12 дахь орон зайд ямар гариг байгааг одоо ингэж тайлбарлаж оруулсан юм хөрх юм пост байгаа. Тэрийг бас сонирхоод үзээрэй. Яагаад гэхээр одоо энэ угаасаа энэ шиний 15-тай болон сар эрсдэлтэй холбоотой энерги явагцаар байгаа шүү. За далааван гариг маань одоо ингээд иргэшээгээд те загасны ордыг захирдаг гэж ийм 12 дугаар орон зайгийн иргэшээдэг гэж ийм. Тэгэхээр далааван гариг маань өөрөө ерөнхийдөө үндсэндээ ямар энерги тээдэг гариг юм бэ гэхээр одоо битүүхэндээ жижигхэн тайлбар өгөх юм бол одоо ийм юм ба. Далд ертөнц одоо далд мэдрэмж тэгээд зөөд нойрондоо мэдэрдэг тэр мэдрэмж, тэр үзэгдэл нойр суулгах буюу нойр суулгах ийм тариа нойр суулагч те ялангуяа одоо нэг унтуулгын эмчнэр тэг гипноз хүртэл орж ирнэ. Тэгээд далд байгаа дайснууд хүртэл орж ирнэ. Далд ертөнцийн үзэглүүд орж ирнэ. За тэгээд одоо ингээд хүнээс хол байх, нууцхан байх, далд байх шаардлагатай юм уу эсвэл хүсэлтэй холбоотой ийм энергиудыг бас ингээд дагуулж идэг, өөртөө иргэшээж идэг, захирж идэг ийм гариг юм байгаамаа. Тэгэд энэ бүгдийг чин одоо эзэгэнжээдэг орон зай чи өөрөө Тэнгэрийн зурганы 12 дугаар гэр баггүй юу? За тэгэхээр одоо ингээд далааван гариг маань далаа гэхэр чи ингээд ус байгаа зү. Тэгээ загасны ордог иргэшэн гэхэр загас маань дахиад усан дотор байдаг тийм ээ. Тэгэхээр юу гэсэн үг гэхээр энэ чи ингээд ус мах бодтоо гэсэн үг. За мэдээж ингээд ус мах бодтой юм чи нөгөө нэг одоо бусад ус махуудаа бас нөлөөлнө шүү дээ энэ чинь ташрамд нь. Яагаад гэхээр ус махууд ингээд эзэгнээд иргэшээгээд ороод ирэнгүүт одоо мэлхийн орд болон нөгөөх нь хилэнцгийн орд. Энэ гурав чинь гуруула ус махбодтой учраас бас харьцангуй илүү их мэдрэг байж магадгүй. За үүний дээрээс махбодоос гадна бас ингээд чанар гэж байдаг зурхад юу гэсэн үг гэхээр одоо ингээд загасны орд чи ус махбодтой ч гэсэн өөрийн гэсэн бас нэг чанарыг дагуулж яадаг байхгүй юу? Өмнөх бичлэгээрээ би одоо ингээд одоо гал махбодын арслангийн ордноос охины орд руу шороо махбод руу шилжиж байгаа гэдээ яриадсан шүү дээ. Яг энтэйгээ ингээд ерөнхийдөө маш уялдаа холбоотой буюу ус махбод руу шилжиж орж ирж байгаа. Ус махбод нь бас өөрөө дотроо ингээд ордуудаа агуулчихсан байгаа харсан те сонссон те одоо ингээд мэлхий тэгээд хилэнц тэгээд одоо ингээд загасны орд гэж ярьж байгаа. Тэгэхээр загасны орд маань өөрөө одоо энэ чанараа агуулахаар ямар чанар агуулдаг вэ гэхээр за би чараа одоо энэс өмнө ямар ордуудад бас дахиад нөлөөлөхөө хэлчихье. Яг саяны ярьсантай холбогдоод одоо загасны ордод, охины ордод, тэгээд нумын ордод, ихрийн ордод хэрвээ та нарын нар бодлон сарны ордууд энэ ордуудад байх юм бол бас их мэдрэг байна гэсэн үг. Яагаад вэ гэхээр одоо ингээд чанар гэж ярьсан шүү дээ. Турхаадаас ингээд чанар гэж хуваагддаг байхгүй юу 12 ордууд маань. Тэгэхээр загастайгаа адилхан саяны ордууд маань адилхан энэ чанарт хамаардаг учраас та нар бас мэдэрнэ гэсэн үг. Ямар чанар вэ гэхээр одоо юмыг одоо ингээд дэлгэрүүлдэг, юмыг ингээд ихсгэж чаддаг ийм чанарт бас хамаардаг байхгүй юу? Одоо ингээд олон янзын хувилбарт хувирч чаддаг ийм чанар байгаа гэсэн үг. Одоо шилжилт хөдөлгөөн хийж чаддаг, хувьсан өөрчлөгдөж чаддаг одоо энэ энерги гэсэн үг. За тэгэхээр яасан гэхээр таны нарны орд эсвэл сарны ордууд эсвэл бүр одоо бидний нөө мандалт орд байдаг штэ. Энэ бүх ордууд саяны дурдсан бүх одоо ордуудад илүү их мэдрэгдэнэ. За мэдээч хэрэг ингээд та за аль нь ч байхгүй юм чинь ингэж бодож магадгүй. Гэхдээ л Тэнгэрийн зураг дээр эдгээр одоо ордууд маань аль нэг гарагт угаасаа холбогдсон байдаг болохоор та ярваа нэгэн байдлаар мэдрэх байхаа гэж бодож байна. За ингээд
Ташрамд нь бас нэг зүйл байгаа. Ямар зүйл ах вэ гэхээр яг одоо энэ шиний 15 одоо гараад яг ингээд одоо сарны хүртэл маань болж байгаа яг тэр одоо цаг мөчид маань аюу гой одоо тийм энергийн холбоосод үүснэ. Одоо гариг хоорондын. Тэгээд ганц хоёлаас ингээд сүрэг ирчмүүд байгаа. Тэгээд энэнийг бас ингээд зөвлөвөл зүгээр ах гэж бодлоо. За тэгэхээр ямар одоо энерги холбоосод байгаа вэ гэхээр нэгдүгээрт за би дараа нь гоё ин хэлээ гэж бодоод эхлээд жоохон сүргийг хэлчихье. За сүрэг дээр ингээ юу орж ирж байна гэхээр хамгийн ихнийхт нь болохоор одоо бархас байд гариг маань ангар гаригтайгаа сүрэг эрчимтэй холбогдож байгаа. Бархас байд гариг маань ангар гаригтайгаа сүргээр холбогдно. Тэгэхээр энэ цөмөр юуг анхаарах вэ гэхээр одоо ингээ бархас байд гарагч байгаа одоо ингээ юмыг маш их болгодог штэ. Ангар гариг маань ингээд үйл хөдлөлөг одоо ингэж иргэшээд идэг байхгүй юу? Тэгэхээр цөмөр яах вэ гэхээр одоо хит амбицлахаасаа сэргийлье. Хит одоо ингээд те юмыг маш ихээр томруулан харж бодож сэтгэгээд үйл хөдөлгөөн хийхээсээ бас жоохон ингээд жоохон юм тайван тэгээд маш няхуур хандъя. Одоо хит өрлгөн байжлахгүй гэсэн хит амбицлж болохгүй гэсэн юмыг ингээд хитрүүлэн бодож сэтгэж эсвэл бүр хитрүүлэн хийхээс сэргийлээрэ гэсэн үг багхгүй юу? Тэгэд энэ эрчим угаасаа ингээд сүрэг орж ирж байгаа юм чинь гаргалгаа буюу зөвлөгөө нь юу байдаг вэ гэхээр одоо заслана гэсэн үг шүү. Дасгал хийх байд юм аа. Тэгээд одоо ингээд биеийн хүчний ажил хийдэг, эсвэл дасгал хөдөлгөөн маш их хийдэг хүмүүс харцсангуй ингээд дайггүй яваад байдаг штэ. Ерөнхийдөө биеийн энерги нь цаанаасаа ирж байгаа энергиудтай зохицоод байдаг байхгүй юу? Тэгэхээр энэ өдөр бас ингээд дасгал хийгэрээ гэж бас зөвлөе. За дараагийн энерги нь болохоор бидний сугар гариг маань хар сартайгаа бас ингээд сүрг зөрчлийн энерги холбоос үүсгэж байна. За цөмөр энэ дээр ингээ юг анхаарах гэхээр одоо сугар гариг маань бидний ингээ гоо сайхан мөн гээд баялаг те уран сайхан хүүхэд гээд энергиудыг ингээ дагуулж идэг. Тэгэхээр ингээ хар сартайгаа холбогдчихгонгууд бүр ингээ нин тэргуунд болохгүй зүйл юу яах вэ гэхээр цөмөр мис ажилбарыг цээрлвэл зүгээрээ болж өгвөл жоохон холуур байвал зүгээр. Швэ зайлшгүй мис ажилбартай байх юм бол ингээ дор бүрнээ те мэддэг ламбууд сайхан засалчуудаараа ингээ сайхан заслаа эргээл хэлгэрээ гэж зөвлөе. Засал юм байгаамаа. За дараагийн сүрэг бас нэг холбоо бас байна. За энэ маань болохоор одоо бидний ингээд сартайгаа шууд холбогдож байгаа. Яг уу гэхээр сар маань өөрөө ингээд маш том энерги авалж бидэнд нөлөөлж байгаа штэ. Тэгэнгუй сар маань өөрөө 9-р гэрийн орон зайгаас 3-р гэрийн орон зайд байгаа бууд гаригтаа эсрэгцлийн байр руу орж ирээд зөрчлийн холбоос үүсгэж байна. Тэгэхээр цөмөрөө аян зам гарах гэж байгаа бол ядаж өөрсдөө сайхан өрөөй сургууль соёд бүртгүүлэх гэж байгаа бол бас ингээд ядчил ингээд нэг сайхан залбирлаа ээжээ заслаа ээж те сургууль ном гиснээс гадна бас ингээд курсууд бүртгүүлэх гэж байгаа бол энэ өдрүүдэд бас ингээд жоохон азнуул зүгээр юм болов. Энэ өдрүүд гэж хэлж байгаа ямар өдрөд орох вэ гэхээр одоо яг энэ том энергиуд ирэх гэж байгаа өдрөөс урагшаа буюу хоошоо 3-4 өдрүүд хамаардаг байгаа. За ингээд дараагийн нэг сайхан сайхан гэж бараг хэлж олно. Тэгээд бас нэг талаараас аюултай энергитэй уул нь бас гоёдоо орж байгаа. За ямар энерги вэ гэхээр одоо суур гариг маань ангар гаригтайгаа юм таатай та нарт ингээд Азийг атгаж болно. Та нар ингээд завшааны битээ алдараа гэсэн юм гоё энерги холбогдож байгаа. Тэгэхээр одоо хайр дурлалтай холбоотой гэж байна уу те? Одоо дөнгөж үерх гэж байгаа гэж байна уу? Эсвэл одоо гэр бүлээ бүр ингээд баттах гэж байгаа. Эсвэл одоо бүр ингээд нөгөө юу гэдэг чтэй орд ирний ажил байдаг чтэй. Тэрийг ингээд сайжруулах гэж байгаа байх юм бол энийг ингээд зөөлөн маягаар хийгэрээ. Одоо урсгалаар нь ингэж ивийг олж хийх юм бол амжилттай гэсэн үг байхгүй юу? За одоо хамгийн сонирхолтой буюу одоо тэр одоо далдын энергийг хэлье. Бас айгүй гоё эрчим холбогдсон байгаа. Ялангуяа одоо ингээд шид хийдэг, засал хийдэг те дом хийдэг хүмүүст айгүй тийм хүчтэй энерги орж ирж байгаа гэсэн үг. Юу вэ гэхээр хар сар маань бархас бод гарагтайгаа одоо Бурхны их шиг бэлгийг битээ хоосон өнгөрөөрэй мэ гэж байгаа ийм сайхан энерги байгаа. Тэгэхээр одоо энгийн хүмүүс маань те одоо засал хийдэггүй, шившлэг хийдэггүй, дом хийдэггүй одоо энгийн хүмүүс маань яг уу гэхээр энэ боломжийг битээ алдаараа ямар тааж энэ сайхан өдрүүдэд биш энэ сайхан өдрүүд гэж хэлэх нь бас тийм ч зохистой бус яагаад гэхээр эн чинь сайтай муутай айл энерги байгаа аахгүй юу. Тэгэхээр энэ одоо энерги холбоосыг алдахгүйгээр энэ завшааныг алдахгүйгээр одоо
ядаж ингээд өөртөө сайхан тий ерөөл хэлье, талархал хэлье, одоо сайхан аффирмац хэлье. Эдгээр ингээд цаагаараа ингээд далдын хүчийг агуулад айгүй тийм гоё биелэх тий энерги татж байгаа болохоор эдрийг ингээд заавал хийгэрэй гэж зөвлөмөр байна. За тэгээд одоо ордуудаа бас анхаарах зүйлсүүдийг бас энэ тачрамд айгүй хурдан нэг өгүүлбэрээр хэлээд явчих. За хоньны ордууд маань цөмөрөө юуг анхаарах вэ гэхээр одоо саяны хэлсэн юу байгаа штэ 12 дугаар гэрт одоо нөлөөлж байгаа энергиуд байгаа гэж анх ярьсан байгаа. Тэгэхээр та нар маань ингээд өөрийгөө олъё. Одоо өөрийнхөө мэдрэмжийг айгүй сайн анзааръя. Өөрийнхөө одоо ялангуяа хэрэгтэй хэрэггүй найзуудыг те бас ингээд ялгаж салгах цаг нь ирчихжээ гэж хэлмээр байна. Үхрийн ордод маань болохоор юун дээр анхаарах вэ? Юуг одоо за тэмдээ баг анхаарах вэ гэхээр та нар те ямар ингээд одоо нийгэм дугуйлан одоо секцэнд те явах уу, явахгүй байх уу, болох уу гэдгийг бас айгүй зөв ингэж гаргалгаатай байвал зүгээрээ. За эхрийн ордынхан маань болохоор ажил төрлөө яг зөв сонгож байгаа юу? Яг зөв ажил дээр байгаа юу гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Мэлхэн ордууд маань болохоор юг анхаарах вэ гэхээр та нар маань одоо гүн ухааны талаас юмыг те хүлээж авах буюу та нарын итгэж үнэмшиж байгаа зүйл одоо та нарыг итгэлийг чинь алдуулсан ч одоо бас ингээд айгүй логиктой бодорой бити итгэлээ алдаарай гэж зөвлөмөр байна. За арслангийн ордууд маань болохоор юун дээр анхаарах вэ гэхээр хүний мөнгөн дээр одоо хөдлөлөөж гисэн хүний мөнгийг те одоо хамаагүй өрн таран бити хийгэрээ гэж зөвлөе. За охины ордууд маань болохоор юуг анхаарах вэ гэхээр одоо эрүүл мэндийг те одоо энэ 2 өдрүүдэд энэ за баг 2 гэхгүй урагшаа хойшоо 3 4 өдрүүд байгаа штэ имийг хэтрүүлэн ерөөсөө хэрглэж болохгүй юу гэж зөвлөмөр байна. За тэгээд имийг хэрэглэж болохгүй гэснээс гадна одоо ялангуяа хүмүүст те та нар хэрвээ эмч байх юм бол хүмүүст одоо им там бити өгөөрөө. Яагаад вэ гэхээр та нарын харилцаж байгаа тэр хүмүүс чинь ингээд мас уурчих бий. Тэд нар чи юм андуурчих бий. Энэ дээр айгаа бодолтой хандуулах зүгээр. Харин жинлүүрийн ордынхан маань өөртөө бүр яг цэвэртэй жинхнээсээ ингээд нойрсуулах юм баг хэрэглээрээ зүгээр тасгал хийж агаад унтахыг хичээгээрээ, сайн амрахыг хичээгээрээ, орон гэрээ гоё өөдөн татаарай гэж зөвлөе. За хилэнцгийн ордынхан маань болохоор яах вэ гэхээр үр хүүхдэд илүү анхаарал тавьмаар байна. Тэгэхээр та нарт үр хүүхд байхгүй бол өөрийнхөө хоббин дээр бас жоохон ингээд аж холбогдол өгж одоо энэ эрчмүүдийг бас зөөлөөрэй. За номын ордынхан маань болохоор яах вэ гэхээр цөмөрөө ингэн өөртөөхөө аав ээж ялангуяа аавтайгаа харилцаагаа бас айгүй тийм татан байлгахыг оруулах хэрэгтэй. Хэрвээ аав байхгүй ах юм бол цөмөрөө ингээд нарандаа залбируул айгүй зүгээр байгаа. Нарандаа залбираад нарнаасаа хүсэж байгаа зүйлийг тэ өөрийг чинь даатгаараа гэдэг энэ хүслийг бас агуулвал зүгээрээ. Материал ордынхан маань болохоор юун дээр анхаарах вэ гэхээр ойр зүрийн аян замыг анхааръя. Аян замд явахдаа тий яг сүүгээ өргөчий, сайхан ингээд замаа өрөөчий. За хумхын ордынхан маань болохоор юу анхаарах вэ гэхээр өөртөө энергийг нөөе. Энергийг нөөе гэдэг чинь болохоор өөртөө байгаа мөнгийг хүнд ингээд зээлэхгүй байвал зүгээр энэ хэдэн өдрөд байгаа. За загсны ордынхан маань болохоор одоо өөрт нь лөө илүү их өнгийг өчөө. Бусдыг харахаасаа илүүтэйгээр өөр дээрээ жоохон төвлөрүүл зүгээр юм болов гэдэг энэ энергийн мэдээллүүдийг ингээд энэ тачрамд хүргэж байна. За тэгээд одоо надаас мэдээллийг хэрвээ зурхаахан онцлуулах юм бол мэдээж Instagram болон Facebook маань холбогдорой. Энэ мэдээлэлтэй холбоотой мэдээлэл болохоор постууд маань угаасаа Instagram болон Facebook-т маань тавигдсан байгаа. За ингээд дараагийнхаа мэдээлэлээр иргэн уулзцгаая. Баярлалаа. Баяртай.